Улсын хурлын дарга гишүүдээ Монгол Улсын их хурлын гишүүн Чаданбай Хуяраас 2020 оны 4-р сарын 21-ний өдөр Улсын хурал дүрмөд мэдүүлсэн гамшигаас хамгаалах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт дүрмөд мэдүүлсэн холбогдох бусад хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн хэлэлцэх асуудлыг Улсын хурал 2020 оны 4-р сарын 23-ны өдрийн нэгдсэн уралдаанаар хэлэлцэж төслийг анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр аюулгүй байдал гадаад бодлогын байнгын оронд шилжүүлсэн билээ. Байнгын хорооны 2020 оны 4-р сарын 28-ны өдрийн 4-р тогтоолоор хуулийн төслийг чуулганаар хэлэлцүүлэх, бэлтгэл хангах, санал дүгэлтийн төсөл боловсруулах үүрэг бүхий ажлын хэсэг байгуулж, ахлагчаар нь Улсын хурлын гишүүн Бадман Нямбуугийн Батэрд нь, бүрэлдэхүүнд нь Улсын хурлын гишүүн Баасанхүү Бадилхан оюун дээр цогцолмоноор ажилласан. Ажлын хэсэг 2020 оны 5-р сарын 1-р 4-ний өдрүүдэд тус тус суралцаж гамшигаас хамгаалах бэлэн байдлыг хангах чиг үүргийн хүрээнд гамшиг аюулт үүсгэдэл ослоос урьдчилан сэргийлэх тэмцэх үйл явцсан Монгол Улсын үндсэн хууль, Олон улсын гэрээнд нийцүүлэн хууль заасан үндэслэл журмын дагуу зөвхөн хүн амын аюулгүй байдал, эрүүл мэндийг хамгаалах зорилгод хүрэхэд зайлшгүй арга хэмжээг авах, түүнчлэн гаргах аливаа шийдвэр нь эрүүл шүүлт, хүнлэг бус, хэрцгийн хандгаас ангид байх, туулийн эрхийг хүндэтгэх, ялгуурлан гадуурхахгүй байх шаардлагыг хангах, гамшигын талаарх илт худал мэдээллийг олон нийтийн хэвлэл мэдээллийн хэрэгсэл болон нийтийн сүлжээгээр тархах тархалтыг бууруулах, зогсоох арга хэмжээг тухайн нөхцөл байдал тохируулан тодорхой хүрээ хугацаатаагаар авах, гамшигаас хамгаалах бэлэн байдлын зэрэг шилжүүлсэн үед засгийн газраас гарах шийдвэр нь Монгол Улсын үндсэн хууль болон бусад хуульд нийцсэн хэсэгт Улсын хурал тогтмол хяналт тавих зэрэг зохицуулалтыг тусгаж өхөн зүйтэй гэж үзэж байнгын хорооны хуралдаанд хэлэлцүүлж шийдвэрлүүлсэн байгаа. Аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо 2020 оны 5-р сарын 5-ны өдрийн хуралдаанаараа гамшигаас хамгаалах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт дүрмөд мэдүүлсэн холбогдох бусад хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед асуулт асуух үг хэлэх Улсын хурлын гишүүн гараагүй болно. Улсын хурлын эрхэм гишүүд та бүхэнд хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ гамшигаас хамгаалах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн холбогдох бусад хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За байнгын хорооны санал дүгнэлтэд холбогдуулан асуух асуулт улсын хурлын гишүүд байна уу? Алга байна. За гишүүд